За, тэр оюутлогоотой холбоотой нөгөө 20 сая доллар ч илүү те би хувьдаа авцсан гээд байгаа. За, энэ за тэр хөл өмгийн багийн хувцас, за энэ харбинтай холбоотой гэрээ тэгээд баахан тийм явах шиг боллоо. Аа, одоо намын дотоод сунгаан бас ийм төвшөнд хүртлээ бас ингээд улс төржиж байгаад бол миний хувьд бас харамсаж байна. Бас иргэдээс одоо уучлалт гуйж байна. А зүгээр бидний хувьд бол одоо ийм баримттай нотлохотой л ийм зүйлээр хүнийг одоо ялалдаг байхгүй бол одоо огт худлаа ийм асуудлаар ингэж одоо улс төрийн зорилгоор шууд ийм асуудлыг ингэж гүтгэж бол болохгүй гэж бас бодож байгаа. Үгүй, огт худлаа л юм чинь. Гэрээ Тэр гэрээ ерөөсөө байхгүй шүү дээ. Тэр орон дээр бас цэц элдэд одоо улс төрийн захиалгатай ийм зүйл гарсан. Яг би нэг өмнөх юун дээр яач. Тэр оюутлогоотой холбоотой гэрээгээ дагаа дотор тэр тэр чин зөндөл олон хуулийн компаниуд гэрээ байгуулж байгаа. Арбитр нар маргаан гарсан тэрний одоо хуулийн фирмүүд нэг кин спалдангаас ахуулаад ажиллаж байгаа зөндөө байгууллагууд байгаа. Тэр бүх байгууллага хуулийнхаа дагуу одоо хийгдэл явж байгаа. А зүгээр тэрэн дотор байсан нэг компани нь Монгол хаантай холбоотой одоо нэг тийм нөгөө зургийг Англи дипломат харилцаа тогтоосны 60 жил гээд одоо тэр чинь тухайн үед санаж байгаа бол бүгдээрээ л нэг очиод манахаас ч гэсэн одоо их олон өндөр албан тушаалтнууд очиод тэмдэглэсэн. А тэр үеэр тэрийг одоо Монголыг сурталчлах үйл ажиллагаа гэж үзсэн тухай ийм тайлан тавсархсан 126 хуудас тайлангийн нэг хуудсыг нь аваад тэгэл гүтгэгдсэн юм асуудал. А би хэлэхэд, хариуцлагатайгаар хэлэхэд тийм одоо зүйл огт хийгдээгүй. Энэ бол цэвэр гүтгэлэг. 1 доллар одоо жишээлбэл Монгол хаан руу ч юм орсон байхад байгаа нь тогтоогдвол би хариуцлага хүлээхэд 100% бэлэн байна. За, ингээ эргэлзээгээ тайлчих. Дараагийн асуудал. Орлогоо нотолсон юм уу? Энэ асуудал юу, авилгатай тэмцэх газар дээр энэ асуудал авилгатай тэмцэх газар дээр та нар жоох ийшээ зогсож юм. Яригадаад тухайн үед үйл одоо явц бужигнжаахаас хойш тэгэл авилгатай тэмцэх газар бичгээ ирүүлсэн шүү дээ. Тэгээд тэр нь вебсайтн дээр нь тавигдсан. За, харамсалтай нь тухайн үед нөгөө наадам мэдэр төгтсөн нийгэм нэг анхаараагүй. Тэгээд ер нь бол одоо босон асуудал нэг цүнх авсан. За, нэг бөгж авч өгсөн гэдэг л одоо асуудал ингтлээ их улс төрсөн. Тэг яг та бүхэн одоо харж л байгаа бах. Ер нь бол ингээд нэг юм улс төрийн нэг юм үйл явцын өрнөл дөхөөд ирэхээр янз бүрийн л юм асуудлууд гардаг. Тэгээ эргээд хөөс нь буугаад харахаар ихэнх нь асуудлаа байдаг. Одоо цүнхтэй холбоотой асуудал тэр мэдээж одоо АТ-гээ шалгаад үзэхэд тэгэл нотлогчж байгаа. За, яг ийм асуудлаар ингээд албан тушаалтанд хариуцлага тооцноо гэвэл одоо Монголд их л олон хүний хойноос бид нар явах юм шиг одоо тогтно гэсэн үг. А зүгээр орлогоо тийм л асуудал гарсан шүү дээ. Энэ чинь үнэтэй, асар үнэтэй, татвар төлөгчтэй асар их Үгүй, харин тийм. гэж хардаг. Үгүй, харин тэр харин үгүй үгүй тэр нь би энийг хэлж штэ. Тэр нь тухайн үед одоо тийм асуудлаар хийгдсэн. А тэр нь өөрөө тогтоогдоод ямар ямар их усрээр авагдсан, яасан хийсэн гэдэг нь бол ингээд тогтоогдоод гарсан. За, тэр цүнх нь бол одоо жишээлбэл одоо манай хүү авч өгөөчгүй гэж тогтоогдсон. Харамсалтай нь энийг өнөөдөр яг тэр дүгнэлтийг нь ерөөсөө л уншихгүй байгаад л ийм асуудал байгаа байхгүй. За, яг энийг би ингээд хэлээд Аа зүгөө хэрхэн уншсан л да авилгатай тэмцлийн тогтоолыг. Харин одоо нэг одоо жишээлбэл үгүй яг тийм entertainment-ийг та эзэмшдэг те 50%-ийг нь. Тэгээ энэ байгууллага орлогоо хэрхэн одоо тайлгнаж байгаа нь тодорхойгүй, татварт хэдэн төгрөг төлж байгаа нь тодорхойгүй. Та ер нь татварт төлдөг мэдгүй, мөнгөн дүнг мэдгүй. Уг нь та 50% эзэмшдэг шүү. Тийм, яг Hero Entertainment одоо тий Hero Entertainment гэдэг компани бид бүгдээрээ л мэднэ. Ер нь бол одоо намайг улс төрд орохоос өмнө л байсан л ийм л студиуд ер нь. Тэгээд ингээд ажиллаад л одоо явж байгаа. Би өдөр тутмынх нь үйл ажиллагаанд дээр оролцоод ингээд байдгүй. Яг тэрийг тайлангаас нь харчихгүй. Тайлан дээр байхгүй. Тайлан дээр байгаа байгаа. Намын холбоотой холбоотой бичвэртэй усын дэш өгсөн үү? Хуулийн хугацааны сайн шахахгүй явуулсан байсан. Тэрийн материалуудыг өгсөн гэж ойлгосон. Бас зарим нэг шүүхийн шийдвэр эхнээсээ гарч байгаа юм байна гэж би зүгээр ойлгосон. Тэр мэдээллийг аваад тэгээд тодруулаад хэлье. За, өөр асуулт. Нам таныг нөлөөлсөн гэж яриад байгаа шүү дээ. Энэ үнэ нам доторх нь таныг бас нөлөөлсөн гэдэг юм мэдээлэл аваад байгаа шүү. За, яг мэдээж улс төрийн ийм өнцгүүд янз бүрийн л байдлаар харагддаг. Монгол Ардын намыг удирдах одоо нэг зунаас нөгөө зун руу ялалтаар одоо түүжээлэх ийм одоо манлайллыг бас одоо хийх үүрэг надад ноогдсонд бол би баяртай байгаа. Уг нь бол бидний хувьд ард түмэнд хамаасан мөрийн хөтөлбөрөөр биелүүлэх юм одоо цаг хугацаа. Тэгээд харамсалтай нь хавраас хойш бас нэг тийм жоохон асуудлууд болчлоо. Уг нь бол бид нэр том том төслүүдээ хийгээд аятайхан л одоо явж исэн гэж би одоо хувьдаа боддог. Мэдээж одоо алдаа оноо гарсан байхыг үгүйсэх аргагүй. Тэгээд цаашдаа одоо энэ дотоод асуудлуудаа шийдвэрлээд ингээд одоо нам маань эвлэлт нэгдээд бол явах бол юм бүрэн боломж бол байна л гэж харж байгаа. Зүгээр хүмүүс хоорондоо намын даргаад өрсөлдөх аль ч намд байдаг л зүйл шүү дээ. Ер нь бол. Та одоо тухайн удаа тавьсан асуудал төр ороо байгуулах санал гараа явж байгаа. Яагаад заавал харбины хэлэлцээр дээр төр ороо байгуулах гэдэг хэсэг гişүүд энэ бас нөгөө талд гар үс зүтгүүлээд явж явах юм процесс дээр ингэж тавцсан юм бол гэдэг. Өөрөө бас нэлийн улс төрийн хардлага. Наадах ч нь бол ташаа мэдээл. Яагаад гэвэл за ухаан утгатай холбоотой асуудлыг засгийн газар ер нь гаргаж тавихыг бэлтгэсэн байсан тийм та бүхэн бүгд мэднэ. Их хурлын гишүүдэд ном тараасан байсан. Энэ асуудлаа засгийн газар одоо огторсны дараа л би гар үсээ цуглуулаад эхэлсэн. 7 сард эднэрийн чи надтай уулзж байсан олон гишүүн байгаа. Та бүхэн Алтан гэрэл сайд өөр одоо холбогдох гишүүдээс тодруулаарай. Засгийн газар дээр хийх гэж бэлтжижсэн зүйлээ гүйцээгээд хийчих зүйтэй юм аа л гэж утсан юм. Тэр харбины асуудал ч нь бол бараг сая манай намын их хурлтай холбоотой л сүйдэж гарч ирсэн асуудал ч дээ. За харбины тэр энэ бол одоо хоёр улсын засгийн газар хоорондын гэрээ. За тэр нэг юм мөнгөн дүмний зөрүү мөрүү гэж гаргаад байгаа тэр бол огт худлаа мэдээлэл. Өнөөдөр явж байгаа бүхэл гэрээ урт хугацааных байгаа. Одоо Норинкач гэж компани байгаа, Чалкоч гэж компани байгаа. Тэдэр дээр нэмэгдээл яг адилхан үнээр л хийсэн. Яагаад айлын 50 доллар бууруулж авъя гэж яхад манайх бүхэл бүтэн 50 доллар бууруулсан юм. Үгүй энэ ерөөсөө тийм хутлаа мэдээлэл. Энийг нөгөө хилэл дээр байгаа үнэтэй зориуд энэ урт хугацааны гэрээний үнийг харьцуулаад байгаа. За та бүхэн ингээд аваад үзвэл харин байгуулагдсан гэрээг би ярьж штэ тий. Хилцэл бол хэдэн ч удаа ярьж болно штэ. Энд чинь 10 хэдэн жил явсан ингээд хилцэл. За тэгээ юутэй ч яг би энийг зүгээр хэлэхэд 5 толгойг өмнө нь одоо 30 жилээр 3 дахь тал буюу одоо MMC-д эзэмшүүлэхээр ингээд тохирцсон байсан. Та бүхэн нэмэд Эрдэнэ чимэг гишүүний дүгнэлтэн дээр энийг тодорхой байгаа. За энийг болоод хоёр улсын засгийн газрын хилцэл болгосон. Ганц мод тал төмөр зам бариад 10 жил одоо монголчууд энэ асуудлаа шийдэж чадаагүй зүйлийг шийдсэн. За энэ нууц зүйл огт байхгүй. Энэ гэрээвэл юу вэ гэхээр хоёр тал энэ гэрээг 3 дахь талд үзүүлэхдээ бие биенээсээ зөвшөөрөл авнаа л гэдэг ганцхан үг байгаа. Үгүй яг одоо энэ чинь бас юу шүү дээ. Хоёр улсын хооронд засгийн газрын түвшинд яригдсан асуудлыг л одоо би ярьж байна. Үгүй тэгээд харин юу яах вэ? Одоо энийг надаас асуугаад яах вэ? Хятадын одоо талд санал тавиал засгийн газар хүсэлт явуулаад үзчихэж болно. За дээрээс нь би бас нэг юм хэлье. Хэрвээ энэ гэрээ болохгүй гэж үзэж байгаа бол засгийн газар их хурл руу оруулаад цуцалж болно. Тэгээд дахиад шинээр хийж болно. Илүү сайжруулах боломж байгаа бол. Тэгэхээр энийг цуцлахыг би хамгаалаад байгаа юм ерөөсөө байхгүй шүү. Одоо дөнгөж эхэлж байгаа энэ гэрээг цуцалж болно. Юутэй ч одоо энэ олон жил гацсан төслүүдийг явуулахын тулд одоо арчсан намтай хамтрах ийм одоо саналыг тавиад за намынхаа хамт бол нэг ч бас нэлээд одоо уурыг нь хүргээд ингээд 30 жилийн хугацаанд бас улс төрчин гацсан асуудлуудыг одоо шийдвэрлэхийн төлөө чин сэтгэлээс хичээнгүйлэн ажилласан. Алдаа оног маань тэгээд та хэд маань дүгнэн үзээ. Гэхдээ буруу тийм ээ. Тэснээс хойш Америкт олон сар амьдарсан. Та тийм баян хүн үү? Америк огт яваагүй. Та Монгол яг ингээд одоо энэ чинь нэг мэдээлүүд чинь дандаа худлаа байгаа шүү дээ. Үгүй гисэн шүү дээ. Одоо яг хэдүүлээ нэг бас нэг ийм зүйлийг ингээд ярихгүй бол танай ажлын албаныхан чинь тийм тайлбар өгдөг шүү дээ. Гадаадд байгаа. Яг хин за хэлж нэг. Танай хэвлийнхэн. Үгүй яг хин Индонез явсан л гэсэн дараа нь Америкт байгаа. Үгүй яг хинний. Ганц зул дараа. Яг ганц зул тэгж хэлсэн. Үгүй за Америк гэчээд Индонез болчихлоо шүү дээ. Дараа нь Индонез явсан. Үгүй харин тэгэхээр яг хэдүүлээ ийм асуудал дээр бас хэвлэл мэдээллийнхэн та бүхэн маань ч гэсэн хэдүүлээ юмн дээр яг тийм баримттай л ярьдаг байхгүй бол тэгсэн гинлээ. Ингэсэн гинлээ гэдэг. Америк юус яваагүй гэсэн. Огт яваагүй. Намын дотоод зодоо Монгол төрийн ер нь одоо доторгүй байдал бий болчихлоо шүү дээ. Ер нь энэ асуудал нэг талдаа гарч зэгцрэх боломж байна уу? Хоёр тал ер нь эзрэг боломж. Тий. 11 сарын 15-нд намын их хурл болно. Тэгээд мэдээж одоо өрсөлдөөн гарвал хэн нэг нь ялна. Тэгээд ялснаа хүлээн зөвшөөрөх асуудал. Наан нь энийг одоо зөвшөлтслийн ийм асуудлаар шийдвэрлэх гэж одоо ажлын хэсэг гараад ажиллаж байна. Энэ бол бас цаашаалтай. А тэгээд цаашдаа бол учраа олоод явах бол бүрэн боломж байна гэж зүгээр миний хувьд бол харж байгаа. Зүгээр харамсаж байгаа нэг зүйл нь бол яг хав альч намын одоо хувь дотоод сунгаа өрсөлдөөнтэй л болдог. Гэхдээ дотоод сунгаандаа ийм одоо төрийн институцийг хууль хяналтын байгууллагыг татан оролцуулах хэлбэрээр өрсөлдөжүүл болохгүй. А энэ үл өөрөө одоо бас олон улсад байдаг ийм одоо жишг юм аа. Тэгэхээр ийм жишг тогтвол цаашаага бас энэ намуудын дарга нарын өрсөлдөөн ч одоо бие биенээ бараг яллах ийм том зэвсэг болж хувируул их харамсалтай арчсан зарчим хөндөгднөө л гэж одоо Улсын хурлын дарга Амрын Султангийн талаарх мэдээллийг гадаадын Таны ерөнхий сайдаа 16 их 80-ын Би хариулцаа. мэдээлэл байна. Энэ дээр та мэдээлэл засгийн газар 16 их 80-ын. За цэцгийн дүгнэлттэй холбоотой сая би бас байр суурийг илэрхийллээ. Аа за их хурл маань бас нэлээд нөгөө юу яалаа. Эрх баригчид хоорондоо талцаад анхаарал нэлээд суларчлаа. Нөгөө хатуу ингээд хоёр талдаа гаргахлаар юм анхаарах авилчдаг. Манай тал танаа тал гэдэг ингээд. За сөрөг хүчин эрх баригчид хоорондоо одоо энэ асуудал болоод байна гэдэг өнцгөөс хараад байгаа болохоор бас нөгөө нэг юм сөрөг хүчнийхээ хяналт тавих анхаарал нэг суларчдаг. Тэгээ яг энэ үед бас ийм одоо том улс төрийн ийм агуулгууд бас болчих гээд байдаг. Тэгээ яг ийм зүйл боллоо гэж бодож байгаа сая цэцгийн асуудлыг бол цэцгийн энэ асуудал бол нэгдүгээрт парламентын одоо хэд хэдэн эрхэнд бол халтсан гэж одоо би хувьдаа бодож байгаа. За нэг нь бол парламентын дотоод процесс. Парламент ямар одоо саналын томьёолол хийх үү? За парламент цагаа яаж бүртгэх үү? За парламентын гишүүд ямар санал өгнө үү? Энэ үл цэцэд ерөөсөө падгүй асуудал. Парламент Энэ үл болох юм уу? энэ үл одоо тийм ээ парламентын онцгой бүргийн асуудал. А Гагцгүй гагцгүй зөрчилдөж болох юм уу? гагцгүй а цэцвэл эцлэн гарсан шийдвэр дээр үндсэн хуулинд нийцсэн үгүй юу л гэдэг дүгнэлтийг гаргах юм одоо эрхтэй ийм байгууллага шүү дээ. Тэгэхээр шийдвэр эцлэн гараагүй байхад маргаа үүссэн. За дээрэс нь 3 хоногийн дотор гэдэг бол энэ бол нөгөө онц байдал буюу цэрэг хөдлөхтэй холбоотой асуудал үүсвэл ийм дэгээр авч хилцнэ гэдэг ийм одоо дэгтэй. Тэгэхээр яг уу гэхээр нэг талаа оролцуулаагүйгээр ингээ шийдсэн гэсэн үг. Зүгээр би нэг санаа зовж байгаа зүйл цаашдаа ийм жишг тогтчихвээ. Тэгвэл ингээд цэц бүх асуудлыг шийддэг болоод цэц өөрөө улс төрийн хувьд парламентынхаа дээр гарчихвээ гэдэг нэг ийм зүгээр болгоомжлол байна. Энийг яг та хэд маа нөгөө бас илүү наанта цантаа том агуулгаараа хараараа. Нэгдүгээр хоёрдугаар парламентын засалтай улс орнуудын амин чухал асуудал байдаг. Тэр нь бол өөрөө засгийн газрыг томилох, засгийн газарт хариуцлага тооцох чадамжийн асуудал. Тэгээ 92 оноос хойш бол ерөөсөө ийм асуудал болж ирсэнгүй. Энэ удаа ийм асуудал боллоо. Тэгээ энэ өөрөө юу вэ гэхээр засгийн газрыг ер нь цааш хариуцлага тооцож улсын хурал чадахгүй юу гэдэг ийм асуудал хөндөгдсөн. Цэцгийн 9 гишүүнтэй 6-тай нь л ер нь ойрхон байгаад өөрийгөө хамгаалуулах ийм шийдвэр гараад ингээ яваад байвал ер нь бол одоо засгийн газарт парламентын гишүүд хариуцлага тооцох бол ямар ч юм одоо боломжгүй болж хувирнаа. Энэ өөрөө Монгол улсад бол бас тийм парламентын амин сүнсийг одоо хулгайлсан гэж хэлж болох үс ийм одоо шийдэл бол болсон гэж бодож байгаа. Гадаадын хэвлэлд гарсан Амрын Султантай холбоотой Би зүгээр юу ярьж байна шүү дээ. Цэцгийн шийдвэртэй холбоотой л асуудлыг ярьж байна. Тийм үндсэн хуулийн шийдвэртэй холбоотой асуудлыг цэц одоо мэдээж шийдэж байгааг би өөрийнхөө л улс төрийн дүгнэлтийг хэлж шүү дээ. Энэ бол одоо миний л үнцэг. Танай хүүгийн тасалтай холбоотойгоор бүлэг контент болон хэр entertainment-ийг AT-гээс шалгаж байгаа гэсэн үнэн үү? Үнэн тэр шалгагдж байгаа баримт материалууд тий рөгшөлөө шалгагдж байгаа зүйл байгаа ах. Тэрийг бол тэгээд бүгдийг шалгуулад нэгтлээд Танаас тогтоох бол нь дээ л мэдээлэл гэж аваагүй. бодож байгаа. Таныг одоо Миний хувьд нэг тодруулга хийсэн. Таныг ерөнхий сайд байхдаа засгийн газар 16 их 80-д алдагдaltaй ажилласан гэдэг аудитын дүгнэлт гарсан байна. Энийг та мэдсэн үү? За тэр аудитын дүгнэлттэй холбоотой асуудал бол юу байгаа? Яг ингээд нэгтлээд үзвэл Монгол улсын нийт алдагдaltaй холбоотой асуудлууд байгаа. Тэгэхээр тэрэн дээр ингээд нөгөө нэг гуйлаад бас л одоо энэ нөгөө нэг юм намын энэ дотоод сонгоонтой холбоотой асуудал юм уу ингээд гуйлагдаад явсан. За жишээлбэл наран цогт одоо нэг постэр яваадсан тий нөгөө манайх дотоод аудит ороод бас яасан ч гэлээ тий нөгөө оюутлоготой холбоотой ийм асуудлыг ингээд нэгтэлсэн гэд. Би тэгээд яг юу болсон ингээд наран цогт утсаар холбогдсон. Гэтэл огт тэгж хэлээгүй мэдээллийг нь аваад ингээд мушгаа тавьчихсан. Тиймэрхүү бас асуудлууд их болж байна. Тэгэхээр Тэгээд та үгүйсгэж юм гэсэн үг үү? 100% худлаа. 14 мега төслийн заримыг нь хэрэгжих боломжгүй байна гэдэг энэ засгийн газар бол царцааж ах шиг байна шүү дээ, тий. Та тэрийг өөрөө хамгийн амжилттай байсан төслүүд гэж ярьдаг. Гэтэл яг үнэндээ эндээс үр дүн гарсан зүйл нэг ч харагдахгүй л байна л да. За яг мэдээж засгийн газар бүхэн одоо өөрийнхөөрөө л бодлогоо тодорхойлох нь бол ерхий сайдын үе эрхийн асуудал шүү дээ. Аа за миний хувьд бол юу гэж одоо бодсон бэ гэхээр би илүү асуудлыг урт хугацаагаар хараасаа гэж боддог. За ингээд одоо алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогыг бид нар сонгуулийн циклээс үл хамааран хийх нь зүйтэй гэж үзсэн. За түүний ард одоо шинэ сэргэлтийн бодлого дэвшүүлээд бомб болон одоо бусад энэ төслүүдийг хөдлөх нь бол зүйтэй юм аа гэж үзсэн. Яг нь мэдээж дүгнэлт тогтох болоогүй байна. Гэхдээ намайг ажиллаж байх одоо хугацаанд 43 их найдаас одоо 90 орчим их найд руу Монгол улсын эдийн засаг хоёр дахин тэлсэн энэ мега төслүүдийн ач холбогдол юм аа. Тэгэхээр цаашдаа ч гэсэн бид нар ийм томоохон төслүүдээ бол явуулж ижил бид нар одоо энэ бусад тулгамдсан асуудлаа бол одоо шийдвэрлэж чадах юм аа гэж одоо би хувьдаа бас боддог. Ер нь яг юмыг өгөөсгөх маш амархан. Юмыг болгож хийж бүтээх төслүүдийг хөдлөх бол бас их тийм төвхтэй. За энэнийг дагж шүүмжлэл эрхэхийг би бас ойлгож байгаа. Маш хүлээдтэй хандж байгаа. Тийм учраас би энэ дээр одоо тайлбарууд хийгээд ингээд ярилцаад явж байна. Зөвхөн би хэвлэлийнхэндээ бас хэлэхэд ерхий сайдаас одоо бас ажиллаа өгчөөд тэгээд бас нэг юм одоо намын дотоод сунгаантай холбоотой замун одоо шинэ засгийн газар бүрдэж байгаатай холбоотой юм байр суурь илэрхийлээд ахлаар бас нэг тийм зохимжгүй юм байлээ. Тэгээ би нэг 100 хоногийг нь тийм одоо ингээд бас хүндэтгэлтэй хараад за энэ одоо намын их хурлаар намынхаа даргын ажлыг бас бүрэн хүлээлгэж өгөөд за ингээд одоо улсын их хурлын гишүүний хувьд одоо дуу хоолойгоо бас илэрхийлж өмнө нь ярьжсэн, за өмнө нь байжсэн ийм зүйлүүдээ бол одоо үргэлжлүүлээд ингээд гишүүнийхээ ажлыг бол бас үнэн чударгаар хийх болно гэдгээ бас одоо илэрхийлэх. Тэрнээс яагаад одоо хэвлэлд яриаггүй байгаа юм яач уу ич гэсэн хүмүүс бас их байсан юм билээ. Тэгэхгүй бол би ч одоо ингээд нэг юм ярьчихлаар одоо Монгол Ардын намын даргын хувьд байр суурь илэрхийлээд байгаа ч юм шиг. Тэр нь өөрөө нэг юм намын ив нэгдлийг алдагдуулах гээд байгаа ч юм шиг. Нэг иймэрхүү асуудлууд бас байсан шүү. Таад маань энийг бас нэг тийм зөвөр ойлгоо. Таны засгийн газрын үед гадаадад Монголыг сурталчлахад хичнээн хэмжээний зардал гаргасан юм. За яг тэрийг би одоо мэдээж нарийн бол мэдэхгүй байна. Зүгээр би одоо аялал жуулчлалыг дэмжих жил болгоод за тэр нөгөө нэг Go Mongolia тий Welcome to Mongolia гэдэг энийг хийгээд за жуулчдын компаниудаас та бүхэн асуувал Монголд ирэх жуулчдын тоо нэмэгдээд, нислэгийн тоо нэмэгдээд энэ бол би сайн ажил болсон гэж боддог. Сайн ажил болсон гэж боддог. 700 мянган жуулчин байсан. Ихэнх солонгосчууд байсан. Гэхдээ Английн Фулхэм хөл бөмбөгийн багтай байгуулсан тэрний Англиас хэдэн жуулчин ирсэн. Тий, тэрийг одоо би бас мэдэхгүй шүү дээ. Яагаад гэвэл ер нь ерөнхий сайд чинь хурал удирддаг л хүн шүү дээ. Бүх яамдууд өөр өөрийн одоо ажиллаа, өөр өөрийн одоо ажилтай байгаа. Хурлын зохион байгуулалтын хэлбэрээр ерөнхий сайд болон гишүүд хуралдахыг л одоо засгийн газар хуралдана гэж үзэж байгаа. Дарааллыг одоо хэрэглэх газраас оруулж ирдэг. Яамдуудын санал нийлүүл ерөнхий сайд шууд алга цогтөг. Би үл ихэнх асуудлыг хилцэгчгүй алга цогтөг байсан. Ягаад гэвэл тэртээ тэргүй яамдуудын саналууд нийлчихэж байгаа учраас ёсчилдог. Ёсчилдог. Гэхдээ тэр бичгээр ирээд бүх яамдууд саналаа өгсөн байгаа одоо асуудал дээр үл аль ч улс ер нь бол шийдвэр гаргадаг. Тийм учраас энийг одоо бас нэг юм хэд деталь олон зүйлүүдийг бас ерөнхий сайд ер нь бол энэ олон ажлын дунд бас мэдээд байх боломж туйлын тааруу байдаг шүү. Тэгэхээр энийг хариуцсан тийм одоо албан хаагчдаас нь л асуух юм зүйтэй. Фулхэм хөл бөмбөгийн баг дээр нь холбож байна. Одоо наадах чинь би нэгтлаагүй юм байна. Ер нь бол найруулагч одоо хүүн Фулхэм хөл бөмбөгийн багт одоо суралцдаг байсан гэдэг. Тэр өөрөөс нь тодруулахгүй да. Нэрээ тийм бас яг нэг зүйл би зүгээр ер нь тэр Монгол хааны залуучууд руу бас их дайрчих шиг байна. Тэгээд яг би бас зүгээр хэвлэлийнхнээсээ бас иргэдээсээ ч гэсэн уриалахад одоо улс төрийг нь ингээд нэг тусад нь одоо тэр уран бүтээлчдийг бас ингээд нэг тусад нь бодооч ээ. Уран бүтээлийг хийж байгаа одоо тэр уран бүтээлчд рүү бас ингээд битгий урам зоригийг нь мохоогооч ээ гэж одоо бас гоймоор байна. Бусад Асуудал уран байвал бүтээлчдэд адилхан хандмаар байгаа байхгүй юу? асуудал байвал наттайлгүй адилхан үгүй хандж байгааг одоо Өшөө мэдэхгүй шүү дээ. олон За чадвартай дээрэс нь нь байна. Тэд нар бүгд адилхан гадагшаа явдаг бол гадагшаа явмаар байна гэсэн юм. Тэгвэл тэр чинь нөгөө нэг төсвийн мөнгөөр явсан зүйл нэгч байхгүй шүү. За энэ бас ингээд дахиад хөтгөлөг. Тэгэхээр би хариуцлагатай хэлэхэд Монгол хаантай холбоотой энэ асуудал дээр одоо миний хувьд нэмэр болж ирсэн нэг ч юм байхгүй. Төсвөөс одоо авсан ч юм уу ийм нэг ч зүйл байхгүй. Энэ бол ойлгомжтой асуудал. За харин надаас олж одоо гай болж байгаа юм их байна. Тийм учраас тэр залуучуудаас би бас одоо уучлахгүй хэн зүйтэй байх. За шагналт ч гэсэн тодорхойлж байсан. Би тэгээд тухайн үед бол наад ч одоо бас нэг бөө хэл ам болноо. Одоо тэгэл одоо нэг инглээ тэглээгээд нэг ийм юм болноо гэсэн л ийм одоо зүйлийг хэлж ярьж байсан шүү. Тэгэхээр энийг бас магдж шалгаж нэгтлаарай, тийм ээ. Тэгээд битгий ийм одоо ташаа мэдээлэл бас автаарай. Улсын хурлын дарга Амрын Цэцлэнгийн талаар мэдээлэл төлбөртэй гаргаж ирсэн ба барин дээр мэдээлэл өгөх. Байгаатай холбоотой юм биш үү? Тэр Амрын худлаа. Цэцлэнгийн талаар гадаадын хэвлэл төлбөртэй мэдээлэл гаргасан үнийг таныг гэсэн энэ дээр мэдээлэл өгч. За наад чинь бас л одоо худлаа мэдээлэл юу боллоо гэж одоо би одоо Амрын Цэцлэнгийн талаар тийм мэдээлэл бэлдээл тийш нь явуулаад тэгэл холбоотой явж байхдаа ер нь энэ зүгээр бодит байдал тэр ямар ч боломжгүй юм зүйл шүү дээ. Гадаадад Монголыг сурчлагаар одоо байгуулсан гэрээнүүд болоод хийсэн ажлын гүйцэтгэл тайлан мэдээлэл нь ил тод юусоо байгаагүй учраас одоо асуудал үүсээд байгаа юм шиг үүсэж Гэхдээ тэр чинь нэг тийм нууцсаад ах юм байхгүй шүү дээ. За Мэдээлдэг байгаа даа байхгүй юу? тэрийг тэгээ яг байна. Сайдын холбогдох тушаал нь байгууллагаас яагаад нь. чи бонд гэсэн цэцэг рүү байршиж урьдсан л байсан л даа. За мэдгүй тэрийг одоо өөрөөс нь асуухгүй да. Би одоо яам агентлаг бүхэнд байж байгаа тэр бүх зүйлүүдийг нь байсан учраас тодруулж байна. тэг яг тэгээд лавлаад би харин хэлээд штэ. Монголд одоо Монголыг сурталчлах BBC, CNN, Boston Consulting тий. Гэт ялангуяа энэ гадны зөвлөх компаниудтай ажиллаж байгаа бол энэ буруу зүйл огт биш шүү. Гол нь тийм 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 миний мэдээж үр дүн гарч байгаа. Оюутлогын 2.3 тэрбум доллар тэглэгдсэн гэдэг бол үр дүн мөн үү мөн шүү дээ. Энэ ингээд дэлхийн ийм том компаниудтай бид нар ийм хэмжээний хилцлийг хийхэд засгийн газар бүхэн одоо ч цаашдаа ч дараа дараагийн засгийн газар дэлхийн томоохон байгууллагатай ажиллахаас өөр сонголтгүй шүү дээ. Тэгэхээр энийг бас бид нар ингээд хүндэтгэхгүй л үр дүнгийн тайлан юм даа. Үр дүн чинь одоо 2.3 тэрбум доллар тэглэгдээд баялагын сан байгуулагдаад ингээд далд уурхай гацаанаас гарсан гэдэг чинь уг нь үр дүн шүү дээ. Бид нар яг харамсалтай нь болж өнгөрсөн зүйлүүдийнхаа одоо үр дүнг бас нэг тийм төдийлөн ярьдгүү дандаа бас нэг юм болохгүй талаас нь л тайлбарлах. Ер нь яг хөтэ би бас та бүхнээсээ ингээд ажлаа өгсөн ерхий сайдын хувьд хэлэхэд ер нь нэг юм гал барьж юм томоохон ажлуудыг бараг яах ч гэж хийвдэ гэж бодогддсон юм байна шүү. Тэ ер нь зүгээр л байждаг гэж одоо тэгээ ийм олон хүн одоо гомдоож за тэгэл одоо улсын төлөө гэдэг тийм том агуулгаар тэгэл одоо тэр Эрдэнтийн 49 рүүчээр нь ордон зөвч байсан юм уу бурууч байсан юм уу оюутлоготой холбоотой тийм галтай одоо сэдв рүү тэгэл орох нь одоо зөвч байсан юм уу бурууч байсан юм уу түр хувь хүний хувьд ч тийм. За тэгэл дараа нь тэр нэг хөгжлийн банкны баахан асуудлыг гаргаж ирээл баахан сангуудыг дэлбэлээл ийм Монгол зонгол гэж явах нь ер нь зөвч байсан юм уу бурууч байсан юм уу гэж бас бодогддгийм байна. Тэрний юу вэ гэхээр цаашдаа би зүгээр ингээд одоо олон л сайхан залуучууд байна. Тэр бүрийн ингээд яг ийм нийтийн эрх ашигын өмнөөс гал аваад ийм том том одоо сэдвүүдтэй тулж явах бол хувь хүний хувьд их ядаргаатай юм билээ. Тэгэхээр ийм хүмүүс одоо ингээд гарч ирэхгүй болоод ингээд нэг тийм мохоо болчих үе дээ. Зүгээр энийг бас хэвлэлийнхэн маань олон нийт та бүхэн маань бас тал талаас нь л ингээд бодохгүй бол манайх ингээд нэг тийм ажил хийж байгаад ингээд нэг буусан хүнээ одоо нэг сайн зодож кайф авдаг тий. За тэр одоо би аргагүй тэрийг одоо ойлгож байгаа. Тэгээ тэр нь бас судлаа янз бүрийн л одоо ийм мэдээллүүд гардаг. Ийм зүйл одоо ер нь яг хуу ингээд их байх юм ер нь. Тэгэхээр ингээд мэдээж одоо эн чинь Монгол улс цааш цаашдаа дараа дараагийн ерхий сайдууд гарч ирж л таарна. Бас нэг юм хийх гэж зүтгэж л таарна. Тэгээ наанта цаантай хандж авахгүй бол ингээд ахаар одоо жишээлбэл одоо би үл хэрэг бас бодож байгаа. Гэнээр одоо яах гэж одоо нэг юм олон хүнтэй одоо ингэж зэрэг муудалцаж одоо ингэж хувь хүнийхээ хувьд ингэж асуудал таривдаа гэж бодож байгаа. Одоо юун дээр ч гэсэн одоо жишээлбэл ингээл сайн намын асуудал дээр ч гэсэн одоо хэрвээ 10 суудал ч юм уу нэг дутуу автсан байсан бол Ийм хэмжээний хуваагдал манай нам дотор болохгүй. Мөрөөрөө л бид нар арчсан намтай хамтраад хамтарсан засгаа эднэр явуулж лах байсан баг. А нэг ийм суудлууд илүү гарчингууд л нөгөө арчсан намаа хөөж гаргаад өөртөө бас нэг албан тушаал авчиж болох юм байна. Эдэр гэдэг нэг ийм сэтэл өгдөг юм байна. Тэгээ нөгөө сэтэл нь ингээд яваад ийм асуудлууд ингээд болоод байдаг. Ийм зүйл бас байх юм а. Тэгээ яг хуу улс төрийн одоо бас ингээд үйл явдал гадна талд ингээ өрнөдөг, дотор талд бас давхар өрнөж байдаг. Тэгээ дотор талд өрнөж байгаа зүйлийг энэ тэр бүрийн одоо бас олон нийт маань бүтэн бас харахад бол мэдээж хэцүү. Тэгэхээр би зүгээр одоо сэтгүүлч та бүхнээс ард ирдээсээ бас одоо хандаж гуйгад илүү бас одоо хэрсүүл байхгүй бол одоо хуурагдчих, дараа нь харамсах. Тэгээд маш их олон одоо асуудлууд буцчих. Явсан асуудлууд ингээд буцаад одоо хүндэрчих ийм асуудлууд болоод тэгээ дараа нь ингэдэг байж тэгдэг байж гэдэг ийм зүйлүүд бол бас их манай улсад бол их олон удаа тохиолдож байгаа. Тэгэхээр та хэд маань энийг бодоорой. Булган туяа гишүүнийг эргүүлэн татах асуудлыг хөндөөгүй. Хариуцагч талаас ч гэсэн энэ асуудлыг бас хөндөж тавиагүй шүү дээ. Үндсэн хууль зөрчсөн үү эсвэл 95 дугаар тогтоол нь зөрчиж гарсан уу гэдэг асуудлыг тавьсан тийм. Гэтэл өнөөдөр одоо яг энэ асуудлыг эргүүлэн татах хэсэг асуудлыг бол байнга ороод хилцэж байна. Энэ дээр та ямар байр суурьтай байна? Тийм мэдээж их хурлын гишүүн гэдэг бол нөгөө гишүүнийг нь хамгаалаад байгаа зүйл огт биш шүү дээ. Энэ бол нөгөө сонгогчдын саналын мандатыг нь хамгаалж байгаа. Нэг үгээр л их хурлын гишүүн ямар нэгэн тийм улс төрийн дарамтанд автахгүйгээр одоо үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлдэг ийм байгаасай л гэж одоо парламент чинь одоо амин чухал зүйл нь тэр шүү дээ. Тэгэхээр яг хууль хяналтын байгууллага дээр бас одоо гишүүд дээр янз бүрийн одоо асуудлууд болдог. За одоо нэг бүлдэгддэг гэж ярьдаг тий. За гэтэл одоо энэ бол ингээд цэцдээр ийм асуудал үүсэх ийм хаалга нэг бас та нэгдэж байгаа юм л да. Тэгээ нэг манай парламентын гишүүд өөрсдөө бас нухацтай бодох ёстой л асуудал. Ажлын хэсэг жишээлбэл ингээд явж байгаад за ажлын хэсгийн дүгнэлт үндсэн хуулинд нийцээгүй байна гэж бол яах вэ? Энд өргөн агуулга шүү дээ. Үндсэн хууль гэдэг маань маш өргөн. Тэгээ энийг жоохон наривчилж нөгөө нэг хуулийн хувьд илүү тодорхой болох нь зүйтэй л гэж би сая саналаа илэрхийлсэн. Таны үед авилгын индексээр сэтгүүл хэвлэлийн эрх чөлөөний индексээр маш их ухалт хийсэн. Та үүн дээр ямар дүгнэлт өгдөг вэ? За авилгатай холбоотой яг авилгын индекс бол өөрөө төсөөллийн индекс. Төсөөллийн индекс яг уу гэхээр одоо асуудлуудыг гаргаж ирж тавих одоо үед бол бүх улсад л одоо тэр чинь нэг олон нийт төсөөлдөг учраас өсдгөө. Энэ бол нийтлэг жишээ. Би төсөөлдөг гэдэг нь төсөөллийн индекс юм чинь асуудлуудыг гаргаж тавиад ах тусам авилгал их байна л гэж төсөөлнө шүү дээ. Ер нь хэвлэл мэдээлэлээр ингээ яваад ах тусам. Гэхдээ би ийм олон асуудлуудыг бас ингээ гаргаж тавиад ийм Монголыг хийсэн дэвэл одоо дотроо зөв зүйл хийсэн л гэж бодож явдаг. Тэгээд индекс бол цаашаага ингээд би сая хэлсэн. Үгүй ер нь яагаад энэ компанийг сонгосон юм бол түүх нам дотор хийсэн илүү хоёр ажилтнтай компани байдаг гэдэг. Яг өөрсөнтэй нь холбогдоод одоо лавлсан зүйтэй байх. Ер нь бол одоо олон л байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа. Тэгээд зохих сонгон шалгаруулалтын дагуу хийгдэл явж байгаа. Тэгээд сайн л компани орж байгаа. Олон улсын бас ийм нөгөө нэг зөвлөх үйлчилгээ үзүүлдэг одоо энэ компаниудаа бас бид нөгөө хүндэтгэлтэй хандахгүй бол одоо жишээлбэл McKinsey Group манайх маш хүндэтгэлгүй хандсан юм билээ. Тэгээд одоо ингээд би жишээлбэл нөгөө засгийн газар дээр бас ажиллаад зөвлөх үйлчилгээний компаниудтай ажиллах гэхээр нөгөө өмнөх кейс дээр нь гомдсон учраас ажиллахгүй гэдэг ингээд байд юм л жишээлбэл McKinsey Group. За одоо бас энэ асуудлуудтай холбоотой бас ингээд янз бүрийн л одоо ийм асуудлууд гаргаж чаад олон улстай байгаа зүйлээ бид нар нураачих вэ. Тэгээд нэг асуудал болохоор л одоо хөрш оронтойгоо саяхан хийсэн төслөөчгөл буруу тайлбарлаал. Тэгээ нэг бүгдээрээ нэг монголчууд нэг тийм найдваргүй юм шиг бүгдээрээ нэг тийм юу шиг юм ингээд хийгээд харагдаад байх нь өөрөө энэ том төслүүдэд дараа нь их тийм цаг зарддаг юм байлээ шүү. Танай гэр бүлийнхэн гадаадад амьдардаг. Тэгэхээр мэдээж гадаад амьдардаггүй шүү дээ. Тэ. Маш олон жил Англид амьдарч байгаа гэж үгүй шүү дээ. Англи хэвлийнхэн ч мэдээлэл байна. Таны үгүй одоо харин та нар мэдээлэл нэвтрэх хэрэгтэй. Манай гэр бүлийн нэг ч хүн нэг хоногч Англид амьдраагүй. Тэр одоо манай эхнэр насан туршдаа Англи явж үзээгүй. За нэг хоногч амьдарч байгаа. Нэг хоногч амьдарч байгаа. Мэдээлэлээ та гүйцэтгэж